Би тэр сая яг яна хоёул одоо очий таа гэд би тэр чамд бас сэтгэлийн дэм үг гэж ярьсан. Ганаах сая дэмжлээ штэ тий. За амжилт үсэдүү тий. За баярлалаа. Тэгээ өнөөдөр Чимбагийн хэлдэг бол шүүгч хэлдэг бол яг зөв шүү тийм ээ. Бид нар өнөөдөр бас дуулалт гэдгийг бас их анхаарах хэрэгтэй. Гэтэ чи бол өөрийгөө бас худалдаж чадлаа. Олон төмөнд хүргэж чадлаа. За юу. Энэ их авиосыг ухаанаар, ураар тийм ээ. Онлоор за өөрийнхөө бас тэр дуу хоолой өнг тоон одоо сонсгол ирээдүйн бүх юмараа зохицуулна штэ тийм биз дээ. За баяр үргэ. Баярлалаа. Бүгдээрээ нас жаргал хүсье. За баяр үргэ. За тэр хамгийн ихэнд нэг ганцаараа дуулж гарч ирсэн шүү дээ. Тэр илүү шүү. Тэн дээр баригчих гээд байлаа шүү. За баярлалаа. Хүлээж авиастайнууд нь одоолаа. Дэлхийд өөрсдийгөө дуу хөгжмөрөө баттайгаар дархалж тамгалахад авиастнуудын маань дуу хоолой хүчтэй байна гэдэгт итгэлтэй байна. Нийгэмд эрх хандлага залууст өөртөө итгэх итгэл ирч хүч өгч байгаа. За мөн манай үзэгчдэд одоо дуу хоолой, дуу хөгжмийн гайхамшигт ертөнцөөр аялуулж байгаа iVoice Show-ны өнөөдрийн дугаар маань өндөрлөж байна. Тунгалахгүй энэхүү наадмаас онцгой дуу хоолой шигшигдэн үлдэх юм. Ирэх 7 өдрийн бием гарагт эргээд уулзлаа. Түр баяртай үзэгчдээ.